Okay. Би амар мэдгүй, би том тухтай юм шиг байна. За, ингээд намаа би ингээд шинэ шил авсан. Хонконг шил. Oh my gosh. За, би намаа битгий тоо заяа, уурлаа. За, одоо skin care уудаа одоо ингээд хэлцүүлье. За, энэ л оройн крем байгаа. Энэ бол нүүрэндээ ингээ ус хэрэгтэй бол тасаа, тэг үсэндээ ингээ бас цацдаг. За, тэгээд нэг ийм жижигхэн нэр усаа усаа хуучнууд хоёр гүчин. За, гэлс гэлс авчи заяа. Тэгээд энэ нь самуу, нүүрний самуу, энэ нь тэгээд тосцоо. Тос энэ юу юм бэ? Мэдгүй. За, тэгээ манад нэг шин оо ямлаа яасан энэ хоёр. Тэгээд энэ хэд бор, тэгээд нэг уруулын будаг аама. За, манад шинэ оролцогчнууд ороод ирсэн, за. Тэгээд эдгээр загнаад байж байна. За, мэдээж энийг энэ байгаа. Одоо ингээд энэ шинэ байгаа. Тэгээд энэ л бүр хамгийн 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 ч гэжтэй арай гайгүй дүнтэй. За за, дараачих нь энэ би жоохон тостой болгоцсон ажил хийж агаад. За, энэ бүр амар үнэтэй Dior-ийн байсан. Тэгээд би сая энийг түрхэд миний уруул ийм болцсон шүү. Битгий навыг шоолоод байгаарай. Тэгээд маргааш миний цалин бол Labubu лөө. За, би өнөөдөр заяа цалингаараа юм юм авсан. Түрүүний хоёр gloss Labubu лөө авсан. Гэтэ энэ нүүн case эн дээр надагтай. Гэтэ зүгээр авцсан. За, энэ тэгээд Sonny Angel авсан. Тэгээд ингээд зарим миний ширээ амар зам за. Бүр үнэхээр за. Тэгээд ингээд энэ хэдээр тоглоно. Гэхдээ миний заяа хоёр Sonny Angel хайцчих. А, тэгээд бас энэ хуучин. Okay. Bye. Оройн skin care дээр уулзцгаая. Bye.